Сайн бацхан уу инх болдгоо. Аав хүн амьдралд ном бичиж, мод тарьж, байшин барих гурван үүрэгтэй ирдэг. Тэгвэл тэдгээр үүргийн чухал үүрэг болох байшингаа барихаар шийдсэн. Та бүхэн харж байгаах миний ард байгаа энэхүү мөрөөдлийн байшингаа барьж дуусглаа. Яг надтай адил байшингаа барих төлөвлөгөөтэй байгаа аав нартаа багч болов тус болох болов уу гэдэг үгнээс энэхүү блогоо бэлтгэн хүргэж байна. За тэгээд энэ бүхэн ингэж эхэлсэн юм. Хөдөлтөө голомтон доом 5 магнитуудын хүчтэй хөдөлсөн бол Улаанбаатар хотод хуваалцсан тохиолын тоо бол өссөөр байгаа. За хамгийн сүүлийн байдлаар 440 аль хэдийн хүч гсэн гэсэн мэдээлэл байгаа. Бид нэг ярьж байгаа хугацаанд бас үнээс ч давчсан байх магадлалтай. Тэгэхээр үнээс Ямар хэцүү юм бэ? Өссөөр байгаа. Үлдэх үнэт хөрөнгөйтэй бид бүтээн Хангал Construction. Дэмдэн пицца бүхдүүдээ гараад ир. Гэр бүлийн бяцхан хурал хийнэ. За, нааш ясаач минь яхо. Сам зүг. За, аав ээж хоёр нь айгүй олон жил ярьсан нэг зүйл байдаг байхгүй юу? Тэр ярьсан зүйлийг одоо эхлэхээр аав шийдсэн. Тэр юу гэхээр мөрөөдлийн байшингаа дээр. Би та бүхэнд бяцхан түүхээ ярьж өгье. Эхнэр бид хоёр 10 жилийн өмнө анх аав ээж болоод хариуцлага гэдэг зүйлийг цоо шинээр мэдэрсэн. Үр хүүхэд маань энэ хотын агаарын бохирдол биш, цэвэр агаарт өсөж төрнөх нь ямар чухал вэ гэдгийг ухаарсан. Залуу гэр бүл байсан учраас өөрсдийн гэсэн лагерийн байшин байгаагүй болохоор жил болгон л хамаатны ах ихчийн лагерт очих ч юм уу, байшин түрээслэх гээд тиймэрхүү байдлаар цэвэр агаарт гардаг байсан. Гэсэн хэдий ч мөрөөдлийн байшингаа барих газраа шантрахгүй хайсаар үдийг хүрч эцэст нь яг төсөөлж байсан газраа олж чадсан юм аа. Гоё. Гоё. За, тэгээд одоо юу ярилцах вэ гэхээр бүгдээ одоо гоё мөрөөдлийн байшин ямар байх хэвтэй хов хөвдө гоё мөрөөдлөө төсөөллөө ярилцээ дөхө. Гоё хэрэгтэй. Тэгээд гоё чачны үүтэй хоёр давхар. За тэгээд Өөр. Болно шүү дээ. Тий, хоёр давхар л байшин байна л да. За, ямар ч тач эхнэрээсээ болоод хүүхдүүдтэйгээ ярилцаад ямар одоо байшин төсөөлж байгаа төр төсөөллөө бас нэг тодорхой хэмжээний мэдээллийг бол авлаа. За, тэгэхээр гэр бүлийнхаа хүмүүсийн хүсэл сонирхолд нийцсэн тэр одоо байшин барихыг маш хичээв. За, яг ямар шоу хэлбэр төрөстэй, ямар интерьертэй байшин байх талаараа ерөнхий одоо төсөөллөө бол интернетээс судалгаа хийж хайж байна. Одоо нөө хүүхдүүдийнхээ хэрэгцээ, эхнэрийн хэрэгцээ бүгд өөрийнхөө бас нэг юм гоё төсөөлд байгаа өрөөнүүдийг оруулъя гэхлээр надад бол яалтчгүй нэлээд том орон зай хэрэгтэй байгаа. Тэр ч утгаараа яг нэг юм шавгар байшинт л бол тэр бүгдийг багтаана гэдэг бол бас жоохон тэм учир дутагдталтай юм шиг санагдсан. Тэнгүүт надад энэ загвар айгүй гоё таалагдлаа. Энэ болохоор яг илээд юм гоо уулан дээр байдаг загвар байна. Им гурван шавгарыг ингээ нийлүүлсэн. А тэнгүүт энд бол ингээ бүх төрлийн комбинациг бол хийж болохоор санагдсан. Тэгэхээр надад им за гурван биш юмаа гэхэд ядаж им хоёр твин байвал айгүй их боломжтой юм шиг санагдсан. Судалгаа хийсэн одоо тэр зүйлсийг бол яг мэрэгжлийн хүмүүсээр бол хандаж бүр яг одоо албан ёсны ийм одоо мэрэгжлийн зургуудын тул гаргуулад хийнэ гэж бодож байгаа. Тэгэд ямартайч эхний байдлаар бол өөртөө яг таалагдсан интерьер байшингуудын загваруудыг бол цуглуулад явж байна. Тэгэд мэрэгжлийн хүмүүстэй уулзаад надаа нэг зөвлөгөө өгөх байх гэж бодож байна. Сэнтэ оран төгсгөл. Эй, сайн байцгаана уу? За, гайхалтай өглөө байна. Үнэхээр бас сэтгэл хөдлөж байна. Яг гэвэл одоо маш удаан хугацаанд бодож төлөвлөсөн одоо ажилла өнөөдөр эхлүүлэх гэж байна. За, өнөөдөр бол 2 сарын 25-ны өдөр байгаа. За, би энэ календар гаргаад 2 сарын 25-ны өдөр.
За барилгын ажил маань эхлэж байна. За мэдээж хамгийн ихний ажил болох суурийн ажлаас эхлэн. А тэгээ одоо хоёр хүнтэй газар дээр уулзахаар одоо ярилцсаж төлөвлөсөн байгаа. За эхний хүн бол мэдээж нөгөө геодиз буюу одоо яг нөгөө байшингийн улаан шугам тавих хүн байгаа. За нөгөө хүн бол манай газар болохоор жоон цэвдэгтэй газар. Тэгэхээр гадсан суурийн маань хийх өрмийн компани хүмүүс байгаа. За хүрээд ирсэн дээ. Thank you. Манай хоёр л байшингийн маань улаан шүмэл тавьж найзад маань байна. Энэ одоо баруун хойд болсон энэ байна. Байшингийнхаа улаан шугам тавьлаа. Тэгээд одоо шинэ найз удаа баярлаа. Тэгээд яаж вэ сайхан байшин гараад байрны дараа би тэнэ үлзий компани дээр ирж за өөрийнхөө суурийн төмрийг авахар борлуулалтын менежертэй уулзсан. За мөн инженерээс нь тодорхой хэмжээ зөвлөгөө авъя гэж бодож байна. Нэгэ бүгдээрээ хамт та борлуулалтын менежертэй уулзсан. За. За сайн байна. Манай хүмүүс хэлдэгтэй. Тэгэхээр одоо нэг хэсэгт газрын хөдөлгөлтөөс доошоо одоо гадсан суурь байрлуулах нэг нь өрөмдөж гадсан суурь байрлуулах. За тэгээд мэдээж л нөгөө нэг төмрөө болоод одоо гаргаж тий суурь одоо бэлтэх байгаа. Тэгэхээр надад бас яг ямар ямар одоо төмөрнүүд хэрэгтэй болох вэ? Тэр яг энэ тухай та сонгомод шиг төрөн ажилла. Аа тэгэхээр нөгөө хэд хэд болохдаа яаж сонгох гэдэг нь бол ерөнхийдөө инженерээс нь хүнд ажиллаж байгаа баг сонгохтой гэсэн. Аа одоо ажиллаж байгаа нэг төсөөлгөл нэг зураг гэсэн. Байшин маань ерөнхийдөө бол хэд хэд ярьцтай байж шүү. За 12 12 юм шүү дээ. 12 12 гэх юм. Энэ тухайн гол зориулт ерхий одоо ашиглах шаардлагатай зүйл бол ерөнхийдөө ямар нэг төмөр бүтээс металл бүтээс яг хүчтэй чаа хүчтэй лавж ачаал авж байгаа хэсгүүдээр юм босоо барилгын дагуу ашиглах юм зэрэг. Энэ одоо энэ 28-ын дуу шиг юм босоо хэлбэр дээр ингэж байж чинь энэ нуруунд дээр одоо яг үнцэ ачааллыг авах хааж байна гэсэн. Тэгээд энийг хөндлөн хэлбэрээр нь одоо шивлэр гэдэг юм байна. Шивлэрийг бол бид нар энийг мөн адил босоо байдлаар ингэж байдлуулсанаар илүү тийм ээ тий. А дуу тавар нь бол энэ талаа ингэж ийм одоо аа шивлэртэй юм байна тий. Аа. Энэ бол шивлэр гэдэг нь талаар хий хэлбэртэй. Тэгээд бас босоогоор нь ашиглаж байгаа бол яг мөн адил одоо даацаа аваад тий маш одоо бат бөх чанартай болох юм тийм үү. За ямар ч тач ах төмөрлөд мал бол ойлгомжтой боллоо. Тэгээд гадаа бас жоохон сэрүүхэн байна. Нэг халуун бах уу? Халуун юм уу? Газар байна уу? Халуун уу? Газар маш гоё газар байгаа. Тэрийг бас өөрчлөж чинь санал бол. Халуун цай хоч байгаа байх. За байна та. Ашигтай. Явуулт юм байна. За хаал бол үнэхээр амттай харагдаж байна. Ваа. Тэнүүлжи компани маань тэнүүлжи металл гэсэн тийм саксон бөмбөгийн багтаа байгаа. Дэлгэрний олон улсын хэмжээний мастер дэлгэрний мар ахлуулсан багтаага одоо монстер гэх хүмүүс бол одоо агаад гаргах болсон тийм ээ. За ингээд тэнүүлжи компанийхаа ашиглалтанд орсон агар центрт байрлах бүх одоо бизнес спорт комплексуудаар л танилцаад дууслаа. Үнэхээр сэтгэл бол маш гоё байна. За бараг л мэдгүй би тэнүүлжид ажилд орвол санагдчихлаа. Тэгээд сэтгэл маш гоё байна. Одоо та бүхний за тэнэ үйлдвэрийнхөө за металл хийцсэн үйлдвэрлэлээр ажиллацгаая.
төгс шийдлийг түмэн түгэн тэнүүн үлзий. За ингээд 10 жил бодож сүүлийн 3 жил төлөссөн ажил маань ингээд эхэллээ те. За эхнийхээ үрмийг тавих гэж байна. Тэгээд манай энэ газрын хөвдөл бол өөрөө маш цэвдэгтэй. За цэвдэгтэй газар бол угаасаа ийм гадсан суур бол хамгийн зөв одоо технологи байдаг. За тэгээ одоо энэ хүү өрөн маань тэгэхээр энэ дисклэний өрөн байгаа. За секундэд 600-аас 1000 удаагийн давталттайгаар зогтөг. За тэгээд ингээд ер нь бол яг хад чулууг бол янзын сайхан бүтэлдэг юм компрессортой өрөн байгаа. Эхнээс цаонуудаа гаргаад ихэлсэн. Тэгээд сэтгэл бол их гоё юм. Ер нь бол миний орон сууц бай, ер нь том байдлаг ч хамгийн хүнд бөгөөд хамгийн чухал ажил бол суурь ажил гэдэг. А тий одоо ингээд суурь хийчих юм бол дараа дараагийн ажлууд илүү хурдтай явах хаа гэж бодож байна. Тэгээд тав хүндээс хийсэн цаоныг харуулъя. За ийм доошоогоо ойролцоогоор 4 метр 50 орчим хийсэн байгаа. Өрөвдсөн байгаа. Тэгээд ямар ч байсан хөлтөлтийн цэгийн өнгөөгөөд хийсэн. За энэ дараагийн тавч байна. Зарим ингээд ингээд дараа гаргаад тэгээд турбага суулгаад явчихнаа. Өнөөдөр 3 сарын 11. За ажил эхлээд бас нилээдгүй хоног болчлоо. Ерөнхийдөө бол яг төлөвлөжсэн хугацаанаас бол за бараг 7-оос 10 хоногийн хугацаатаар хоцорж явж гин. Өвөл ажил хийхэд их хүндрэлтэй байд юм байна. Яг одоо хэдийгээр хавар боловч гадаа бол цастай, өглөө оройдоо маш хүйтэн. За өдөрч гисэн бас нэмэх градус лөө ороод нэг удаагүй байгаад байгаа. Газар шорооны ажил тийм гүнд техникүүдийг ажиллуулахад айгүй хүндрэлтэй байдаг юм байна. За тэгээд хэдийгээр энэ хугацаанд хатарч явж байгаа ч гэсэн бид нар бас маш их зүйл амжуулсан байгаа. За ер нь бол та бүхэн хойно харж байгаа бох. За энэ гадсан суурнуудаа бол суулгасан, тогоо татсан, за замаа тавьсан гэх мэтлэн бол ер нь бол яг дид бүтцийнхээ ажлуудыг нэлээд сайхан амжуулсан байгаа. За ямар ч байсан яг үндсэн боксоо бол химжээ дамжаараа бүгдийг сайхан гаргачихлаа. Одоо яг үндсэн турбануудаа холбоо холбоо болохоор байна. Зяг өнөөдрийнх ажлыг ерөнхийдөө үндсэндээ би дуусгачлаа. Яг манай хүмүүст л бол хойно ажиллая гэдэг үлдсэн. За би одоо нэг чухал ажилдаа явж байгаа. Тэр ямар ажил гэхлээр өнөөдөр манай эхнэрийн төрсөн өдөр. За тэгэд эхнэртэй гинтийн бэлэг барих гэж байгаа. Тэгээ гинтийн бэлэг маань гэх юм бол машин бэлгэлнэ. Яг өнөөдөр 10 жилийн өмнө эхнэртэй машин бэлгэлнэ гэдэг яг амлалт өгөөд. Тэгээд тухай хэлээд би Манис Батарт ажилладаг байсан. Тэгээд Nissan Juke гэдэг айгүй гоё хөөрхөн жижиг машин байдаг шүү дээ. Тэр машин Монгол дахь удаа яг худалдаанд орж ирж байсан. Тэгэхэд кафаныхаа удирдлагатай яриад тэгээд нэг Juke авахаар болоо. Тэгээд тэрийг яг эхнэрдээ бэлгэлээ гэдэг эхнэртээ хэлээд ингээм амлалт өгж ирсэн. Тэгсэн нөгөө тухай ууд бас удирдлагатайгаа яг төгсөн төч чадаагүй. Тэгээд машинаа ч аваагүй. Ер нь бол ажилласаа гарч ирсэн нэг юм түүх байдгийг. Тэгээд яг тухай хэлээд манай эхнэр бүр айгүй баярлаад найз нөхөд ойр тамийнхаа хамаатан сад надаа юу гэдэг бүх хүмүүс. Манай нөхөр надаа юм гоё машин авчих гэж байгааг хараамаараа гэж дурмаргийн үзэлд бүр нэлээд болчихсон байлээ. Тэгээд дараа надаа өө тийм та яхаа хараа. Гэтэл дэс найз та зөндөө ингээд машин авах цагаан гэдэг хэлсэн байсан гэдэг нэг тийм бицхан түүх болж байсан. Тэгэхээр одоо нэгсэндөө 10 жилийнхаа өмнөх одоо амлалтыг биелүүлж авт машин авчих гэж байгаа. Гэтэл одоо авчих машин бол маш гоё машин байгаа. 21 онд бүр яг цааш нэр цаг цайлтаар худалдаанд гарсан. Тийм завгүй тэг ямар машин гэдэг юмс дуудахгүй тавхан тавлцгаая. За нүдний шилт талаар танихгүй шүү дээ. За юу байна? За манайха ийм хөөрхөн ийм гоё машин байна.
За загвар нь бол надад бүр үнхээр таалагдсан. Тэгээд энэ гэрэл мэрэл нь бол үнхээр гоё. Дээвэр нь юм шилэн, айгүй гоё спортлог, эмхтэй хүн унахад айгүй тохиромжтой. Бас тийм ч нөхсөр том биш. Тэр ч утгаараа бол одоо хотын зам дээр бол тэг жолоодход бол маш амар юм болов гэж бодсон. За тэгээд загвар бол надад үнхээр таалагдсан. А яг одоо болохоор цаг нилээн дөхж байгаа учраас би гээс хавцаа солиод тэгэд хөдөлгөөс машин аваад явцгаа. За. Тэгэж одоо яг л энэ нөхөө нөхцөл бодолцсон бүгдэл миний харж одоо ийм гоё машин авч өгч тий хамаа гол энэ сэтгэлээ сөхсөн ийм гоё сайхан бэлгийг яаж одоо бас асуудалгүй хэр жолоогоо барьж сурчих уу гэсэн бас амар тов хариуцлага ирсэн тий ямар ч тач жолоогоо амар сайн сураад тий амар сайн жолоо шолоо машинаас амар сайн барина янз бүр асуудал гарахгүй миний хайртай next day. Өнөөдөр болохоор тавцан төмрөө бүгдийн сайхан премьер дэж бодаад за тэгээд ер нь бол одоо суурийн одоо тавцангаа өгсрэх ажил маань л бид бүхэнд өмнө ирсэн байгаа. Тэгээд одоо бол та бүхэн харж байгаа бох энэ хүү төмрөө бүгдийн сайхан энэ нэг ус чигний одоо энэ хамгаалалт үүсгэж энэ лакэн премьер сайхан бодаад за тэгээд тавцангаа бол шууд өгсөрч эхэлнэ. За ингээ бүгд эрэх бодцгаая. Сүрийн төмрөө бодцглаа. Ингээд бүгдээрээ давцсангаа өгсөрцгаая. Ингээд та бүхэндээ эхний дугаарыг зөвлөмжөөр хүргэе. Нэгт. Газрын гэрчлэгээ бичиг баримт таны нэр дээр гарсан байх. Хоёрт. Цахилгаан, ус, зам, хашаа гих мэт дэд бүтцийн асуудлуудаа шийдэх. Гуравт. Хөрсний шинжилгээ хийлгэж суурийн хэсэллээ тодорхойлох. Дөрөвт. Суурийн хэсэл дээрээ үндэслэж ямар төрлийн байшин барихаа төлөвлөж архитектурын зургаа зурулах. Тавт. Нийслэлийн барилга хот төлөлтийн газар тандан А даалгавар авах. Бүүнд анхан шатны бичиг баримт, гараар бичсэн хүсэлт, архитектурын зураг, хөршийн зөвшөөрөл тус тус орно. Та хөршүүдтэйгээ цаашдаа олон жил хамт амьдрах тул анхнаасаа зөв ойлголцож мэдээ мэдээлэлээ солилцох нь зүйтэй санагдсан. Энэ түрээд ихний дугаар маань өндөрлөж байна. Та илүү ихийг мэдхийг хүсэж байвал Инх Олд Индиго гэсэн YouTube хуудас, Аавын Башин гэсэн Facebook группүүдэд нэгдэрээ. Мөн энэхүү бичлэгний доор комент үлдээснээр дараагийн дугаарт таны асуултанд хариулт өгөх болно. Ингээд дараагийн дугаараар уулзлаа. Түр баяртай. Зөв технологи доктортой хөгжил. Атмор. Бэрдэг үү гэхдээ надад эхэндээ бол төсөөлөгдөхгүй шээ. За одоогийн өндөрлгөөс юу гэж боддог чи? Одоогийн өндөрлгөөс бол одоо ингэ борчлоо шүү дээ. За